байцгаана уу хүүхдүүдээ. Багш нь та нарт нэгэн таавар таалгая. Хүний сайн найз, хашаа хороо, хонь малаан хамгаалдаг, хотч банхар нэртэй. Тэр юуны тухай таавар вэ хүүхдүүдээ? За сайн сонсоорой. Багш нь ахаад та нарт хэлж өгье. Хүний сайн найз, хашаа хороо, хонь малаан хамгаалдаг, хотч банхар нэртэй. За сайн бодоод тааврын хариуг олоорой. Та нарыг тааврын хариуг бодож явах явцад багш нь тарган цавуу давс ашиглан тааврын хариуг дүрслэн зуръя. За тааврынхаа хариуг бодож олцоогоорой хүүхдүүдээ. Багш нь тарган цавуугаараа тааврын хариуг дүрслэн зурж бай. Таавар маань хүний дотны найз, хашаа хороо, хонь малаан хамгаалдаг, хотч банхар нэртэй. За багш нь тарган цавуугаараа дүрсийг гаргасан. Одоо дээрэс нь давсаа цацсан зургийг өшөө илүү тодруулж өгье. Та нар тааврынхаа хариуг бодож олж байна уу хүүхдүүдээ? Давсаа битүү цацсан. Одоо давсаа багш нь илүүдэл давсыг иш насгаад үзүүлье. За. Багшийнхэн тааврын хариу энэ байлаа. Энэ ямар амьтан байна хүүхдүүдээ? Нохой байна. Тэгвэл нохойны үр төлийг өгдөг үлээ хүүхдүүдээ? Гөлөг гэдэг. Өнөөдөр бүгдээрээ хамтраад нохойг гөлөгтэй нь хамт хийцгээе. За бүтээлээ хийхээс өмнө багш нь хүүхдүүдтэй ямар хэрэглэгдэхүй ашиглагаа тайлбарлаж өгье. Цавуу, дугуй хэлбэртэй нүүр цэвэрлэх хөвөн, мөн дугуй хэлбэртэй цаас. Энэ маань бүгдээрээ 4 ширхэг байгаа. За хөвөн, хайч, найруулсан усан будаг, порлон, эсгий бал. За одоо бүгдээрээ эхлээд нохоогоо эцгээе. 4 дугуй дүрснээсээ 2 дугуй дүрсийг үлдээгээд 2 дугуй дүрсийн голоор нь тэнцвэх хэсгүүдэд хуваана. За хуваахтаа дугуй дүрсээ голоор нь нуглан зураас гаргана. Энэ зураасныхаа дагуу хаачлаарай хүүхдүүдээ. За ингээд 2 тал дугуй дүрс үслээ. За ахаад 1 дугуй дүрсээ мөн голоор нь тэнцвэх хэсэг туваах ёстой. Тэнцвэх хэсэг туваахын тулд яг голоор нь нуглана. Зураасныхаа дагуу хаачлана. За ингээд 4 тал дугуй дүрс үслээ. 2 үлдсэн бүтэн дүрс маань нэг нь толгойн хэсэг, нэг нь нохойны маань их биеийн хэсэг. За их бие толгойн хэсэг хоёроо
хооронд нь холбож наана. Холбож наахдаа хитрхи их холбож наахгүй баг зэргийн газар цавууд үрхээд дээрэс нь ингэж баг зэрэг ингэж холбон давхцуулж наах юм. За цавууд үргэсэн газараа сайн дараараа өгтүүдээ тэгэх юм бол сайн наалдана. За холбоод наацсан их бие толгойн хэсэг хоёроо бүгдээрээ эргүүлээд доош нь харуулад тавья. Одоо юу наах ёстой вэ өгтүүдээ? Нохойд маань ямар эрхтэн байдаг вүлээ? Чих байдаг. Хитэн чихтэй байдаг вэ? 2 чихтэй байдаг. За тийм болохоор бүгдээрээ эхлээд нохойныхоо чихийг наацгаая. За чихийг наахтаа дугуурсан хэсгийг нь дээш нь харуулад шулуун хэсгийг нь доош нь харуулж наа. Эхлээд бүгдээрээ эндээ бариад үзье. Яаж наавал тохиромжтой байна гэдгээ бариад үзээрэй хүүхдүүдээ. За дугуурсан хэсгийг дээш нь харуулад шулуун хэсгийг доош нь харуулангуудаа яг толгойн хэсгийнхээ голыг олон ингээд барилуулаад тавиад үзье. За эхний жихээ наая. Наах гэж байгаа хэсэгтээ цавуугаанд үрхээд за наалаа. За одоо дараагийн жихээ наая. Дараагийн жих маань бас тал дугуй дүрснийхээ наах гэж байгаа хэсэгтээ цавуугаан жигэд өрхөж өгье. За ингээд 2 жихээ наалаа. За одоо нохойд маань өөр юу байдаг вүлээ? Хон дуутай. Хондлоо дээрээ дэгээтэй. Хондлоо дээрээ дэгээ гэдэг нь юу вүлээ хүүхдүүдээ? Нохойны сүүл штэ. За одоо тэгвэл бүгдээрээ нохойныхээ сүүлийг нааж өгье. Нохойны сүүл аль хэсэгтээ байдаг гэсэн билээ? Хондлоо дээрээ гэсэн штэ. Тэгэхээр хондлоо буюу их биеийнхээ ар хэсэгт нь сүүл маань байрладаг байна. За бид нар жихээ наахтаа дугуурсан хэсгээ дээш нь харуулад шулуун хэсгээ доош нь харуулсан. Одоо тэгвэл сүүлээ наахтаа эсрэгээр нь дугуурсан хэсгээ доош нь шулуун хэсгээ дээш нь харуулад тавьж үзье бүгдээрээ. За хаана цавууд үрхэж наах вэ гэдгээ яг ингэж сайн хараараа хүүхдүүдээ. Буруу газар цавууд үрхэх юм бол яах вүлээ? Буруу газар наалдана тий. За багш нь ингэж сүүлээ наалаа. За одоо тэгвэл нааж байгаа нохойныхон дүрсийг дээш нь харуулаад тавь. За дээш нь харуул тавьсан энэ нохойн доороо бүгдээрээ бүх энэ талбай дээр нь цавууг жигэд өрхөж өгнө. За цавууг дөрхөлгүй үлдээж болохгүй. Бид нар энэ цавууд үргэсэн газраар энэ хөвөнг нааж нохоогоо бүтээх ёстой. Тийм болохоор цавуугаанд өрхөлгүй үлдээх юм бол хөвөн маань наалтахгүй гэсэн үг. За цавуугийнхаа дээш нь эргүүлж гаргаж өгөөрэй. За багш нь цавуугаанд өрхөд дуслаа. Одоо бүгдээрээ хөвөн гөсөн аваад талбай үлдээхгүйгээр нимхэн хөвөнгөө зулж битүүлнэ. За багш нь цавуугаанд өргсөн учраас энэ хөвөн маань сайн наалдаж байна. За багш нь хөвөнгөө чихэндээ наагаад дуслаа. Одоо толгой хэсгийнхээ хөвөнг наахаас өмнө нүдээ наая.
За та нарт ийм бэлэн нүд байхгүй бол эсхий балаар нүдийг хийж болно. Товч ашиглан нүдийг хийж болно. Багш нь бол ийм бэлэн нүд ашиглан хийж байна. За хамрыг энэ бөглөөгөөр наагаад хийя. За нүд хамрыг нийцсэн хийц учраас одоо толгой хэсэгтээ хөвөнгөө зулж наая. Хөвөнгөө зулж наахдаа нүд хамраа тойруулж наахаа мартаа хүүхдүүдээ. За хөвөнгөө наахта цавун дээрээ сайн дарж өгөөрэй. За одоо ихвээ хэсэгтээ хөвөнгөө нааж өгье. За ингээд нохоо маань бэлэн боллоо. За багш нь ийш нь нохоогоо төр тавьчаад одоо бид нэр гүлгийг хийх ёстой. Одоо нүүр цэвэрлдэг салбитхэн хөвөнгөөр гүлгийг хий. За мөн нохоо хийсэнтэйгээ адилхан 2 дугуй дүрсээ үлдээн. 2 дугуй дүрсээ голоор нь хуваан хагас дугуй дүрс үсэх ёстой. Голоор нь нугалсан зураас гаргалаа. Зураасны дагуу хаачлаарай хүүхдүүдээ. Гүлэг хийх аргачлал маань нохоо хийсэн аргачлалтайгаа адилхан байгаа. За их бие толгой хэсэг хоёроо хооронд нь холбоно. Одоо яасан бэлээ хүүхдүүдээ? Эргүүлэн тавьсан. Эргүүлэн тавьж байгаад чихээ байрлуулан тавина. Дугуйрс хэсгээ дээш нь шулуун хэсгээ доош нь харуулan наах ёстой. Зүйлээ наахта дугуйрсан хэсгээ доош нь шулуун хэсгээ дээш нь харуулan наах ёстой. За ингээд эргүүлнэ. Одоо багш нь нүдийн нагаатыг. За гүлэгний маань нүд том нохооныхоо нүдийг бодвол жижигхэн байна. Харин хамрын багш нь эсгий балаар цэг хэлбэрээр хагас дугуй байдлаар зурчий. Нохоо гүлэг хоёр маань бэлэн боллоо. Одоо бүгдээрээ буутцгаая. Нохоо ямар төстэй байдаг вүлээ? Хар, бор, шар, саарал, шаазгай гэд олон янзын зүстэй байдаг. Харин та нар нохоогоо буудахдаа өнгөө өөрсдөө сонгож будаарай. Буудахдаа порлооныхон энэ бариул дээрээс нь барьж байгаад найруулсан буудгандаа дүрнэ. За порлоондоо
будгаа шингээгээд баг зэрэг сэгсрээрээ хүүхдүүдэд тэгэхгүй л гоо доошо тусаад нухаа олгож магадгүй. За нохоо маань янз бүрийн зүстэй байдаг гэсэн багш нь гүлгнөөс эхлээд би ийм шаацгаа гүлэг хий гэж бодлоо. Та нар өөрсдөө сонгоорой. За гарахгүй бол найруулсан будган дахиад порлооно дүрээрээ өгтүүдээ. За гүлгөн багш нь ийм шаацгаа болгож будлаа. Харин нохоогоо бор өнгөөр будъя. За будахдаа хөвөн дээрээ порлоно сайн дарж өгөөрэй. За багш нь будгаан барьж агаад за энийг дарж өгөхгүй бол дагаж наалдаад байна хүмүүстээ. Тэгэхээр болгоомжтой ийгээрээ. За. Ингээд багшийн хийсэн бүтээл бэлэн боллоо. Том нохоогоо бор шаацгай, харин хөлгөө хар шаацгай болгож будлаа. За багш нь хийсэн бүтээлээ энд байрлуулна. 8. За хийсэн бүтээлийн багш нь байгуулсан орчин дээрээ авчиж байрлуулъя. Харин та нар аав ээжтэйгээ хамтран орчин бүтээгээд нохоогоо байрлуулаарай. Хамтдаа байсан хүүхдүүдэд баярлалаа.